Сайн мэцхан уу манай дарким би подкастын маань шинэ дугаар ороход бэлэн болсон байна. Бүх хөргөн сонсогч одоо энэ өдрийн мэндийг хүргэе. За өнгөрсөн 7 хоногт гэрлээ маань хэлсэн жоохон уртхан дугаар бит хоёр халиууны тохиолдуулаад хийхийг хүсч байгаагаа хэлсэн. Тэгээд дөлөө миний би энэ 7 хоногийнхаа дугаартаа халиууны өдөр гарсан нэгэн харамсалтай хэргийг ярихаар бэлдсэн байгаа. За тэгээд хэргээ ярьж эхлэхээс өмнө манай подкастыг дэмжиж, subscribe дараагүй бол subscribe дараад тэг хэргээ сонсож дуусаад өөртөө төрсөн хэрэгтэй холбогдлоо сэтгэлдээ бас бид нартай коммент хэсэгт хуваалцаар гэж хүсэж байна. За тэгээд шууд хэргээ ярьж эхлэе. Хэргийн гол хүн болох Ребека Гейг хэмхтээ 1988 оны 3 сарын 26-нд Америкийн нэгдсэн улсын Мичиган мужид 4 хүүхэдтэй айлын бага охин болж мэндэлсэн. 2007 онд ахлах сургуулаа төгссөн ба үүнээсээ хэдхэн жилийн дараа нэг найз залуутай болоод түүнээсээ жирэмсэн болж Конвей гэдэг хүүтэй болсон. Гэвч төрөөл тэр хоёр салхаар шидээд харин хүүгээ хамтран өсгөлцгөр тохирдог. Ганц би ээж Ребекагийн хувьд хүүдээ маш их хайртай. Түүнийхээ төлөө л юу ч хийхээс буцахгүй. Хүүгээ сайн хардаг, асардаг, сайн ээж, давхар, сайн шургуу ажиллаач сайн хийдэг. Хэсэг гой сайханжаар ажиллаж байгаа дудлгүй нэг хувцсны дэлгүүрт ажилд орж ажиллаад хамт олон жил түүнд маш сайн ажиллаа их сайн хийдэг байсан болохоор дудлгүй менежер болсон. Ингээд хүүтэйгээ хамт амьдардаг байр түрээсэлдэг тэр нь чиргүүлэн байшингууд байрладаг ийм газар яг гэр шиг засаж амьдлсан чиргүүлэн дотор амьдардаг. Мөн Ребека Эрин гэдэг нэг залуутай танилцаж тухай үедээ бол үерхэж эхэлсэн. Тэгээ тэр залуу нь хүүдэн ч гэсэндээ айгүй сайн ханддаг. Ойрын ирээдүйд Ребекад гэрлэх санал тавихаар ярилцдаг. Тэгээд тэр хоёрын харилцаа бол эерэг гэх юм уу? Одоо айгүй сайн тийм харилцаатай хасууд. Эдний амьдардаг энэ паркет Ребекагийн ээж Салин ч гэсэндээ өөр нэг чиргүүлэнд амьдардаг. Охныхоо төрсөн эцгээс бол салчихсан. Тэгээд 6 жилийн өмнө яг халиууны өдрөө тэр ойр хавийнхын нэг сүмд пастор номлож хийдэг ойр орчмын ерөнд хүмүүс мэддэг нэр хүндтэй Джон Даглас Вайт гэх хэрэгтэйтэй танилцаж үерхээд одоо бол яг тэр хоёр сүу тавьчихсан. Энэ паркт нь яг Ребекагийн хажууханд нь амьдарцгаадаг. Ребека ээжтэйгээ хоёр дотн байдаг. Тийм болохоор ч тэр хамтран амьдардаг сүүд залуу Джон нь Ребекагийн хүүд аяг сайн анддаг. Ребекаг ажилтай байгаа үед нь хүүгийн харж өгдөг мөн хүү аав дээрээ амралтын өдрүүд болон жилийн өдрүүдийн 3 дахь өдөр аав дээр очдог болохоор Джон хүүгийн нас тэднийд аваач өгөх юм уу? Эргээд ээж дээр нь авчирч өгөх гэх мэтэр ойр зүрийн зүйлсд нь их тусалдаг. Ребека 2012 онд хинхтэй оройн цагаар ажилладаг байж хагаад хэрэг гарах үеэр өглөө ажилладаг болчихсон. Хүн одоо 3 настай болсон тул халиун болох гэж байгаад хүүхдүүд айл алийн хаалаа төшөөд чихэр гуйж явдаа штэ. Тэрийг өмнө нь хүүтэйгээ хамт явж байсан ч гэсэндээ одоо яг хүн өөрөө ойлгоод хөрхөн тийж бол баясаад дуртай байх бахаа гэж зөндөө баярлаад хүүтэйгээ халиуны өдрөөр эртгэн ажиллаад ирээд цагийг гой өнгөрөөндөө гэж төлөвлөж эхэлсэн. Өөрө чиг халиууны баярт дуртай. Тэгээд гэрийнхаа гарнахаа баахан хулуу өдөр тавьж чимэлээл. Хүүдээ болон өөрөө өмсөж трик ор трит хийх хувцаа бэлтчихсэн. Халиууны өмнөх оройн Ребека найз залуутайгаа болон ээжтэйгээ уцаар ярихтаа маргааш би ажилтаа явна. Хүү автагаа өдөр хамт байжгаад би өдөр тийшээ ажиллаа дараад очиж аваад бит хоёр эрентэй чихэр гууж гадуур явнаа. Баяр тэмдэглэнэ гэж яриад цаа тасалсан. За маргааш өглөө нь боллоо. Ребека ажиллаа. Хэл өгөхгүйгээр бол хизээж тасалж байгаагүй. Өөрөө менежер хүн ч юм бол тийм хариуцлагагүй зүйл ерөөсө хийдэггүй. Ажилдаа ирэхгүй байсан болохоор нь ажлынх нь бүр гахаад нөгөө найз залуухан их чинь тэрэнд хамт ажилладаг юмаа л та. Тэгээд тэр ихчээс нь асуугаад их чинь дүүрөөгээ эрен лөө залгаад Ребекатай холбогдсон уу гэхэд бол би өглөөний мэд гэд мессеж бичсэн чинь над руу ерөөсө хариу байгаагүй. Утсан болохгүй байна гэхэд шууд нэг ажлынхаа хүнийг Ребекагийн гэрлүү очиж шалгуулахар явуулсан. За тэр хамт ажилтдаг хүн нь очиод үзтэл эмэгтэй машин нь гэрийнх нь гадаа байхгүй, гэрийнх нь хаалга түжээтэй, гэрт нь хүн байхгүй юм шиг харагдаад, ер нь ямар ч хачирхалтай гэмээр зүйл ажиглагдаагүй. Тэгээ за явъя гэд хөдлөхдөө яг Ребекагийн гэрээс хэдхэн метр буюу гэрийнх нь эсрэг бараг талд нь The Barn Door гэд паб болон дотроо хоол зардаг тийм газар байдаг юмаа л та. Тэгээ тэр газрынх нь машиных нь зогсоолт нуухыг оролцсон гэмээр байдалтай Ребекагийн ундаг машинын зогсож байсан. Энийг хараа шууд сонин санагдсан. Гэр нь яг хажууд нь байхад яах гэж энэ пабын гадаа машина тавих уу? Тавихаа өрөөл гэрийнхээ гадаа тавьчин. Хэрвээ энэ паб руу одоо орч суулаа гэхэд хитгэн алхаал орчхор байхад чинь ямар ч машинтайгаа явах шаардлага байхгүй. Дээрээс нь өчтөр оройн хүүтэйгээ байсан болохоор юу паб итер одоо орч суух маантай. Тэгэхээр энэ бүр аягүй сэжигтэй санагдсан.
Ингээ сонин юм да гэж бодсон. Хамт ажилтдаг хүн нь нөгөө хамт ажилтдаг Ребекагийн найз залуухан ихчтэй нь холбогдоод ихч нь дүүдэй хэлээд дүү нь бас Ребекагийн ээжтэй нэгэд бүүндөө ер нь одоо Ребекаг хайгаад сурлаад явж байгаа хгүй ингээ холбогдоод. Тэгэд ямартайч тэднэр тэр паб руу ороод дотор ажиллаж байсан хүнээс нь энэ гадаа байгаа машины эзэн байна уу? Өчтөр орж ирсэн болов уу? Энэ юу нэг хизээ машина тавьсан бол гэд асуусан чинь ямартайч ашгүй яг өчтөр орой бүтэн ажилласан ажилтан нь энэ өглөө ч гэсэн ажиллаж таараа. Тэгээ өчтөр орой бол ерөөсөө Ребека тэдэд орж ирээгүй гэдгийг хэлдэг. Тэр машина нь бол хизээ гадаа тавьсныг бол ерөөсөө мэдхгүй байгаагаа хэлсэн. Ингээд эндээсээ гараад Ребекагийн байрны эзэнтэй нь холбогдоод энд амьдардаг одоо эмэгтэй сургаггүй байгаад байна. Жохон хачирхалтай байна. Гэрийнх нь хаалгыг онгойлгоод өгөөч дотор ороод түүний зүгээр байгаасыг нь шалгаадах яа гэж гуйсаар ашгүй онгойлгох болохоор болсон. За ороод хартал герт нь хинч байгаагүй. Гэвч Ребекад хэдэн сарын өмнө нэг найз залуу нь бэлгэлсэн нэг цүнх байдимээ л та тэр нь ширээн дээр нь байжсэн. Ребека тэр одоо бэлгэнд тэр цүнхээ авснаас хойш бараг өдөр болгон тэргээ байрдаг бүр хамгийн дуртай цүнхээ мэл та өдөр болгон байрдаг учраас гэрээсээ гарах болгондоо цүнхтэйгээ гардаг. Тэгээд яг тэр цүнх нь герт нь байсан нь бол ачралтай сагдаад ер нь л нэг л биш байна гэд тэд нар бүгдээрээ 24 настай Ребекаг бол цагдаад сургуу алга боллоо гэж мэдэгддэг. Эхлээд ямартайч цагдаа нар тэдний герт нь ирж үзээд бас тэ насан турш хүн дөнгөж тэр өглөө нь л ажилдаа ирээгүй болохоор өө бас ийш тийшээ яваад хүрээд ирэх юм болов гэж бодоод 4:30-аас ажилд тараад хүүгээ ааваас нь очиж авах хэрэгтэй байсан. Тэгээд яг эн чинь бол маш чухал зүйл учраас ямар ч ажилдаа байсан Ребека яг 4:30-д бол зүгээр байгаа бол хүрээд ирнэ гэж бодоод бүгдээрээ хүлээсэн боловч ирээгүй болохоор нь цагдаа нар хүртэл шууд түүнийг хайх үйл ажиллагаагаа бол эхлүүлээд гэр машиныг нэгжих зөвшөөрөл аваад герт нь орж үздэг. Гэртэн ороод маш сайн ажиллахад бол хүмүүс ноцолдсон байрын хідэн эд зүйлс нь хөдөлсөн байгааг анзаарсан ба хамгийн том сэжигтэй байсан зүйл нь гэрээхэнд хевсний жижиг хэсэг илүү дээшээ өснө босчихсон хөвсгөр байсныг харахад бусад хевсний ингээ хэсэг нь бол тэм алчхар налуу байгаад байгаа хгүй. Яг сайхан тэр жижиг хэсгийг нь угааж цэвэрлснээс болоод бусад хэсгээсээ арай өөр байгаа мэт харагдсан. Тэгээ яг тэр хэсгийн хевсгийн сөхгүүд бол доотх шалан дээр нь цусны тол байсан юм уу гэмээр тийм толбыг мөн олж хардаг. Гэрээс нь өөр зүйл л олоогүй. Тэгэд гараад гэрээх нь хажуугийн нөгөө пабын цосолд тавьсан байсан машин доторхойг нь ороод үзэхэд яг Ребека хамгийн сүүлд тэр машинаа бариагүй юм шиг харагдсан. Яа тэр эмхтэй бол ерөөхдөө жижиг биетэй талтай. Жижиг биетэй эмхтэн хүн чинь машиныхаа сандлыг нэлээн өрүүл рүүгээ урагшаа ойрхон барьж явдаг. Гэвч яг жолоочийн суудал нь нэлээд хойш нь болгоод бүр яг ингээ эрэгтэй хүн жолоо барьсан юм шиг тийм байдалтай байгааг олж мэдсэн. Ингээл ер нь энэ хэрэг нэлээд сэжигтэй ямар нэг аимшигтай зүйл түүнд тохиолдсон гэмээр санагдсан болохоор цагдаа нар түүнд муу зүйл хийсэн байж болох хүн байгаа эсгийг гэр бүл найз нөхдөөс нь асууж бүгднээс нь мэдүүлгийг авч эхэлсэн байна. Бүгдээрээ л эхлээд шууд Ребекад одоо хүнд муу зүйл сандгүй хийдгүү түүнийг үзен яддаг ч юм уу тийм таагүй байдаг хүн бол байхгүй штэ гэцгээж байсан болохоор за түүнийг огт таньдгүй гадны хүн ямар нэг зүйл хийсэн байж болох юм а гэсэн дүгнэлтэнд ол эхлээд хурж исэн. Хамгийн эхлээд сэжигтэй байж магадгүй гэсэн найз залуу Эрин болоод хүүхдээгаа нэгцгээс тэр хоёроос ол мэдүүлгийг ол авч эхэлдэг. За найз залуу Эрин нэнтэй хэлэхдээ өчигдөр бит хоёр холбогдоо зүг зүгээр байсан. Гэвч өнөө өглөө л түүн рүү мессеж бичгээд ерөөсөө хариу байгаагүйгээс гадна явуулсан мессеж маань ногоон байсныг харуул Ребекагийн утас нь унтраатай нэг бол сүлжээгүй байсан гэж бодсон гэдгээ хамаг үннээ хэлээд Ребекад маш их санаа зовж байгаа. Тэгээг одоо бол түүний хаа байгааг ерөөсөө мэдхгүй байна. Би одоо ийм юм зүйл ингээд өчигдрөөс хойш ингээ хийжээсэн гэд хэлдэг. За дараагийн ярилцсан хүн нь аль хүүгийнх нь эцэг. Хүүгийнх нь аав нь хэлэхдээ бас л ойлгохтой зүйл мэдэхгүй байгаагаа хэлээд хоёр салсан ч гэсэн дээ хооронд бол энгийн найрсаг харилцаатай байдгаа. Ямар ч байсан би өнөө өглөө хүүгээ өөр дээрээ авдаг өглөө Ребека ажилдаа болохоор эрт Ребекагийн ээжийн сүт залуу Джон гэх ах өглөө хүүг минь харж байгаад 8 өнгөрөөд над дээр авчирч өгсөн. Бид хоёр бол гэрээс нь холгүй байдаг. Хүсээ дэлгүүр дээр уулзаж надад хүүг өгдөг. Өнөө өглөө яг л тэрэн шигэ хүүг авсан. Өөр ямар ч зүйл мэдэхгүй байгааг хэлээд цагдаа нарын үүсэж байснаар бол яг энэ хоёр бол ерөөсөө сэжигтэн биш байхаа гэд сэжигтний тоноос хассан. За дараагийн хүнээрээ бол мэдээж энэ одоо хамгийн сүлд Ребекагийн гэрт байсан мэдээж энэ хүүгийн аав дээр нь хөрөөж өгсөн Джон Вайт дээр очиж мэдүүлэг авч эхэлсэн. Тэрээр хэлэхдээ би өнөө өглөө 6:30-д Ребекагийн гэрлүү очиж хүүгийн хардаг
Тэгээд яг өнөө өглөөч гэсэндээ яг хийдгээрээ гэрийн гадаа оцсон чинь гэрлэн асаалттай хаалганд түжээгүй байсан болохоор Ребека дотор сэрүүн байгаа гэж бодоод би шууд гэрлүүн орсон. Намайг тэдэд орохоор Ребека нойлд усанд ч юм уу орж байсан. Тэгээд угаалгын өрөөнөөс хүүг сэртэл диван дээр та байж байгаарэ. Явхаасаа өмнө халаалт багсагчаарэ гэж ойрлсон. Тэгэл заа гэд би диван дээр бүтээлэг нөмөрч хэвтэж хагаад унтчихсан. Цаг 30 минутын дараа 8 гэд конвей сэвэд тэр хойд одоо Ребека Лайлигийн ажилдаа явчихсан гэртээ байгаагүй. Би тэгээд ахчхалтай зүйл огт байгаагүй болохоор явчихжтэй гэж бодоол. Хүүгийн халивныхын хувц эдрийн өсүүлээд авч яваад авд наваачч өгсөн. Өгөр ал юуч мэдхгүй гэдгээ хэлдэг. Ингиж хэлгийн сонсоход бол ямар сэжигтэй зүйл байгаагүй. Гэхдээ цагдаа нарын ажилласнаар Джон хамар болон гар дээрээ жижиг тийм шинхэн авсан шарх та босдгийг нь хараад ясныг нь асуусан чинь өө энэ юу чишээ гэртээ өглөө юм яндалж байгаа түнбүү шиг над дээр унаад нүүрэн хэсэгтэйг унсан болохоор хамар гараа ингээд уурцсан маа гэж тэгээд итгэхгүй байвал манайх руу очиж шалгаж болно гэд нөө гэрлүүгээ аваачаад яг энэ шүүгээ ингэж унсан маа гэдгээ үзүүлсэн. Тэгээд ер нь бол ямар ч нуу чаахан байхгүй яг үннээ хэлж байгаа юм шиг санагдсан болохоор тухайд цагдаа нар бол итгээлээ явууцгаасан. Мөрдөгчд бол энэ хэрэг дээр бол маш харгуу хурдан ажиллаж эхэлсэн. Тэгээд дээр дурсан 3 хүнээс мэдүүлэг авахаас гадна эмэгтэйн хажуугийн хөөр шойрын найз нөхөд хамт ажилладаг хүмүүсээс гээд олон хүмүүсээс ямар нэг сэжигтэй зүйлдөө ажиглаж байсан уу эсвэл Ребека танарт ямар нэг зүйл хийлж байсан уу гэдгийг асуусан чинь хит хитэн хүмүүс Ребека өмнө нь нэлээд хэдэн удаа эйжентэр найз залуу Джон намайг маш ихээр тухгүй байдалд оруулдаг би ер нь эндээс нүүмэр байна гэж хэлж байсныг хэлцгээсэн. Бүр нүүмэр болтлоо байна гэдэг зүгээр ч нэг амар зүйл биш штэ. Ганц би ээжийн хувьд хажууханд нээж нэндэрдэг хүүгийнхэн аав нь бас тэднийхээс холгүй ийм газарсан мэдээж хинч нүүхийг хүсэхгүй нүүдэл суудал ялангуяа ийм жоох хүүхдтэй хүнд бол маш хүнд байх нь тодорхой. Ийм бодол төртөл нь энэ Джон Вайт юу гэсэн мэдэхгүйч нөгөө өөрийнх нь хилээд байсан шиг дэ гигийн сайхан энгийн номлогч хүн цаг заваараа боломжоор ингээ Ребекагийн хүүхдгийг нь харж өгдөг тусалтай сайхан сэтгэлтэй хүний дүрн жүжиг мэд санагдаж эхэлсэн. Энэ Джонни таллаа Ребекагийн өргөдөг Эрунаас асуухад тийм Джон ер нь маш өвөө сэтгэл төрүүлдэг. Бүр нэг удаа Ребека зүгээр л нэг буржаар юм хэлгсэн чинь олон удаа наачин чамдстай гой зөгчийн вау өстө хөөрхөн байна гэх мэтчлэн донтцсан юм шил олон удаа магтаад байсан. Хийм хэлгснээс хойш өдөр болгон шахуу гэрт нь очиод ажил дээр нь хүртэл хэлэхгүйгээр хөөрч ирээл гой зөгчийн хөөрхөн байна гэдэг байсан гэдгийг хэлдэг. Тэгээ бусад хүмүүсээс ингээд Джонни талаар асуухаар хүмүүс хинхтэй л маш сайтай байдаг. Өө тэр чи одоо ингээл хүн болгоны магтаал айгүй сайхан үгээр харамлахгүй хэлдэг штэ. Ер нь айгүй сайн хүн гэл 50-50% та байгаад байсан. Ийм байгаад байсан болохоор мөрдөгчд шууд Джон дээр очоод өөрөг чинь үнэхээр одоо энэ хэрэгт холбогдлохгүй гэдгийг мэдхийн тулд бид нарт одоо полиграф үнэнний хэлэг тест өгч болох уу? Тэгвэл одоо арай хурдан өөрөг чинь сэжигтний тоноос хасах боломжтой байна гэхэд бол Джон эхлээд ерөөсөө ингээд зөвшөөрөөгүй. За тэгсэн Ребекагийн ээж нь одоо найз эмэгтэй нь чи үнэхээр нууж хаагаад ахын байхгүй юм чинь зүгээр хүчэлтэй гэж шамдуулсаар байгаад нэг юм өхийг төвшүүрсэн ба. Хэрэг дээр ажиллаж байсан мөрдөгчдийн бодлоор ч гэсэндээ ер нь Джонас нэг тийм эвгүй сэжигтэй гэмээр мэдрэмжийг аваад байсан болохоор полиграф тестийг авч байгаа тэр мөрдөгч түүнтэй аль болох тайван ярилцаж байгаад илүү мэдж байгаа зүйлийн тайвнаар үннийг нь хэлүүлэхийг хичээж эхлээд цагдаагийн хэлцрүү түүнийг авч явах үедээ уг нь бол арийн судалтаас суулгаад авч явдаг. Гэхдээ энэ дээрээ болохоор ингээл зүгээр л түндээ ярилцахаар явж байгаа юм шиг Джоныг авч явахтаа албаар урдтлын судалтаас суулгасан чинь энэ нь альбур маш амжилттай хэрэгжээд Джонч түндээ ингээд маш тийм таймнаар элен далангүй арай өөрөөр ярилцаж эхэлсэн. Цагдаагийн хэлтс рүү замдаа явж байхдаа Джон түнд би яагаад энэ үнэнудлаа хэлж байгааг мэдэх тэр тестийг өхийг зөвшөөрөхгүй байсан бэ гэвэл хэний ч мэдэхгүй би хинт ч хэлж байгаагүй гинт хэргийн түүх байд юм аа. Олон жилийн өмнө би гуй амны хэрэгт холбогдож байсан таны бодож байгаа шиг тийм амар сүртэй зүйл ерөөсөө биш. Зүгээр л одоо сонсргүй байдлаар би энэ хэрэгт холбогдоод тэгээд юу ч болоогүй бол дууссан. Тэгээд би 2 жил ингээ хоригдоод төлөвлөгцсөн. Үүнээс хойш би амьдралаа шинээр өөрчилж сүмд очиж намайг одоо энэ сүм маань халуун дотноор хүлээж аваад номлогч болсон. Тэгээ би ер нь айгүй сайн хүн, хүнд муу зул хийхгүй, муу сандгүй гэд ер нь нэг тийм тэр өмнөх хэрэгнтэй санаандгүй ямар ч буруугүй байсан мөртлөө хилмэгдээд баригдсан мэт сонсогдсон.
Ингээд явах замдаа бол бүр дундаа орж тоссон. Тэр цагдаатаа нэлээн ингэж юм ярьж би энээсээ болоод тест өгөхөө хүсээгүй. Тэрнээс биш надад бол нуугаад байх зүйл ерөөсөө алга. Үнэ хэлж байна би ямар ч хүний гимтэйч чадахгүй гэмтчлэн нэлээн юм ярьсаар цагдаагийн хэлт дээр ирээд тестийг одоо өгч байх үед нь мэдээж үнийгээ сонсон цагдаа нар бол түүний цагдаагийн гинт хэргийн дээр түүхийг нь сайтар ухаж эхэлсэн. Ингээд шалгасан чинь юу өөрийнхөө нь ярьж байсан шиг одоо нэг сүртэй юм бишээ нэг нэг тийм жижиг хэрэг байсан одоо бол ингээд зүг зүгээр тэр мартагдсан гэж яриад исэн нь яг үнэндээ за одоо ер нь л Жонни өмнөх хийж байсан хэрэгүүдийг одоо нэлээ ярина. Эхний хэрэг нь 1980 онд Жон 22 настайдаа Тэнгисийн цэрэгт алба хаагаад дараа нь Мичиган мужид бол ирээд тэндээ дөнгөж нэг эмэгтэйтэй гэрэлтгсэн байсан үү. Тэр үедээ тэдний хажуугийн хөрш болох 17 настай Тереса гэх охинтой танилцаад тэгэл түүн нилээн сайн хандаад гайгүй таньдаг болчихсон байсан үе. Нэг өдөр охиныг Джон чи манад хүрээд ирээч манад зойрн би уралдааны машины зам барьчихсан амар гой сонирхолтой чамд харуулж болон шүү гэсээр охин ч зөвшөөрч зойрлуун ороод буруу арцсан явж байхад Джон шууд баруун мөрлөө нь хутгалсан. Юу босныг ч ойлгохгүй охин эргэж түнлөө хараад юу болов намайг яач вэ гэд хэлээд харсан ч бүр амар өгөө Джон бүр яг л галзуу мэт маш аимшигтайгаар арцаатлаа нэч гисэн өөрлөө нь хараа зогсчихсон. Тэгснээ хөөрхөн охин лөө дахин дайрч бүр нийтдээ 15 удаа хутгалж нэмээд хоолойг нь багалцуурдаж алхахыг завцсан. Тэгсэн хамгийн гайхалтай нь бол охин түүний гараас мултар чадаад амьд гараад зорноос нь зүгтэж гарч чадаж шууд эмнэлэгт очиж тулсамж дуудаад цагдаад бүх болсон явдлаа хэлж чадсан. Охин хэлэхдээ тэр миний амийг арчиж байгаад үнснээ гар бариад уучлаарай би зөвөр л эмэгтэй хүн болохоор чинь би ингэж байгаа юм. Ийм зүйл хийж байгаад уучлаарай гэж хэлсэн. Тэгээ энэ бол миний анхны удаагийнх бишээ гэж надад хэлсэн гэдэг охин хэлдэг. Тэгээ ер нь бол Джон эмгтэй хүнийг бол маш ихээр үзэн ядаж үн цэнгүү гэж боддог нэг юм эрэгтэйсэн баг. Ингээд шууд л цагдаад Джон хүний амийг хөнөөхийг завцсан хэрэгээр баригдаад шүүхурлынхаа үеэр шүүгчэд хандаж олон хүмүүс бол надад асуудал байна гэж хэлээд байдаг гэсний би ер нь одоо л өөрийн биеэр ойлгож байна гэх мэтчлэн хэлээд ер нь бол хийсэн хэрэгтээ маш их гэмшиж байна. Дахиж үүнийгээ давтахгүй ганц одоо ийм залуу наснда алдаа гаргачлаа гэж харуулгыг бол маш ихээр хичээж исэн. Уг нь Тереса охинд чи анхны минь хогроч бишээ гэлсэн штэ. Шалхахад бол өмнө нь яг Джон хин энийг гимтээсэн асан гэх ямарч баримт нотлохоо юуч байгаагүй. Ингээд Тереса охиныг алхахыг завцсан хэрэгээрээ Джон шүүгээс 5-10 жилийн хорь хэлийг авсан ба давхар сэтгцэн эрүүл мэндийн эмчилгээ хийлгэж сэтгэл зүйчтэй баян ярилцах ёстой гэсэн ийм ял авсан. 1983 онд бол 20-д 2 жилийн дараа миний өмгөөлөгч миний ашиг сонирхлын төлөө хангалттай сайн ажиллаагүй, ажлаа бүрэн гүйцэтгээгүй гэсэн шалтгаанаар дав залтаж эхэлсэн. Яг яасан гэсэн чинь өмгөөлөгчийн төлбөрийг Джонни аав нь төлсөн юм байл та. Тэгээд Джон би ингээд сэтгцийн асуудалтайгаас болоод сэтгэснээ эрүүл биш учраас ийм хэрэг хийсэн гэж өмгөөлөхийг хүссэн чинь тэхийн тулд одоо өмгөөлөгчийн төлбөр нь арай өсөх ёстой байсан юм байл та. Тэгээд үүнийгээ сонсоод Джонни аав нь миний боломж болцоо одоо хүрэхгүй байна. Өөр ямар нэгэн арга олоод түүнийг өмгөөл гэсээр байгаад миний хүслээр манай өмгөөлөгч намайг ерөөсөө өмгөөлөхгүй гэдэг ийм шалтгаанаар шүүхэд ингэж дав залцсан юм. Ингээд үүнийг сонсоод шүүгч бол зөвшөөрөөд хүлээн авч удаа 2 өөр арга байсан. Нэг нь тэр хэргийн шүүхурлыг бүр эхнээс нь эхлүүлж дахин хийж эхлэх, а нөгөөх нь шүүгч түүнд шинэ ялыг өгөх. Ингээд харамстай нь бол шүүгч 2 дахь сонголтыг сонгоод Джонни ялыг бууруулаа зогсохгүй 2 жил хоронд суусан байгаа штэ. Тэгээд тэрд ороо шууд суллагдаад 2 жил хайрн тэнсэнтэй чөлөөтэй явж тэгс зуура байнга сэтгэлзэн эмчилгээ хийх ийм ялыг өгсөн. Миний өмнөх тугаар дээр ярьсан Лорины эмэгтэй гэр дээр гарсан шиг бас л шүүхэн системийн маш том алдаа гарсан нь хохирогч Тереса охин Джонниг суллагдахаар болсон гэдгийг бол мэдээлэл огт хүлээж аваагүй бүр юурч мдэггүй. Охины хувьд бол өөрийн хүчээр алуучны гараас цугтаж арай хий одоо 50 амьдрах гэж байхад нь бүхэл бүтэн 2 жилийн хоригдоол одоо нөгөөхөн чөлөөтэй явж байгаа нь мэдээж маш аимшигтай зүйл. Тэгээ нэг өдөр Тереса охин нэг газар очлоо зогсож байсан чинь ард нь танил дуу хоолой сонсоод эргээд хартал өөрийг нь яг хутгалж байхдаа гаргаж байсан одоо муухай тэр инээч гэсэн Джон зогсчихсэн гэсэн бүр амир. Хар дарсан зүйчийг мэдрэмж авсан ойлгомжтой мэдээж жоох охины хувьд. За үүнээс 10 жилийн дараа Джон эхнэртэй 2 хүүхэдтэй дээрэс нь эхнэр нь 3 дахь хүүхдээ гизэндээ тээж байхад 1994 оны 7 сард 26 настай Вики гэх эмэгтэй Мичиган мужид ал сургуу алга болсон.
Эмхтэн сүулт явсан орсон газар гээд бүх хэсгийг шалгаж хэнэлтийн камеруудыг шалгаж авч агаад шөнийн 3 цагтны газрын машины зогсоолоос алга болсон байдаг. За тэр нь нэг сахалтай цагаан арьстай хар өнгийн ачааны машин унсан эргэтэй зогсоод эмхтэй тэр машиныхаа арийн судалтанд суугаад тэрнээс хойш сурууггүй алга болсон болохыг тэр камерын бичлэгнээс олж хардаг. Дахиад энэ хэрэг бол Джонтой холбоотой байсан. Яа тэгэхээр Джон тухайн үед яг холын замд ачааны машин барьдаг ажил хийдэг байжгаад тэрийгэ болоод өөр гэрийнхээ аяг одоор орчинд байдаг нэг компанид засвар үйлчилгээ хийдэг ажил хийдэг. Тэр газарт нь энэ алуу болсон Вики эмэгтэй бас ажилладаг. Тэдэнтэй хамт ажилладаг бусад хүмүүс нь хэлэхдээ тэр хоёр ерөнхийдөө нэлээ ойр байдаг гэсэн. Тэгээ хяналтын камерт бичигдсэн хар ачааны машинд суугаад явсан машин нь яг л Джонны ундаг машинтай адил байсан болохоор цагдаа нар Джоныг тэр дуудаж байцаалд авч эхэлсэн. Джон шууд би тийм хүн танихгүй, ер нь Вики гэж ямар ч эмэгтэй мэддэггүй, би машинтайгаа тийшээ яваачгүй, хүн аваагүй гэд хэлээд ахаар нь цагдаа нар одоо нөгөө хяналтын камерын бичлэгийг түүнд үзүүлээд энэ чиний машин байна, энэ жолоо барьж байгаа хүн нь чи, энэ Викигийн эмэгтэй одоо танаа хамт ажилладаг энэ эмэгтэй байна, энэ чиний машин суугаад явж байна гэд хэлсэн чинь өө за би ер нь үнэнээ хэлье, яг үнэндээ Вики бит хоёр одоо амрагийн харилцаатай байсан, би их нэртэй 3 хүүхэдтэй хүн, за үүнийг одоо мэдтгэхгүй гэж та нарт ингэ түүнийг мэдтгэхгүй гэж хэлсэн маа гэд мэдүүлгээ өөрчилсөн. Нэмээд хэлэхдээ энэ орой миний машинд бол битүүр сууж аваад бэлгийн харилцаанд орчоо, дараа нь удалгүй Викиг би ивэрүү савс аруул ойрхон газар одоо буулгаад тэрнээс хойш Викидээ ерөөсө холбоо бариагүй, дэрэс нь түүний хаашаа явсан, түүнд юу тохиолдсныг огт мэдэхгүй байна гэж хариулсан. Би ямар ч буруу зүйл хийгээгүй, бас би хаяа төр зүрийн ухаан алдалт бол надад тохиолддог. Тэр үеэрээ одоо ямар нэг зүйл хийснээ би сандгүй. Тэгэд Викид ямар нэг зүйл хийсэн үү мэдэхгүй байна. Гэтэ бас магадгүй юм аа гэж хэлсэн маа. Үүнээс лавшруулаад Джонны ойр тойрын хүмүүсээс мэдүүлэг авч явж хагаад Джонны эхнэр нь хид хэдэн удаад өөрийнхөө дотныхоо найзуудад манаа нөхөр хид хэдэн өөр өөр зан чанартай сэтгцэн эмгэгтэй юм шиг байна лээ. Тэгснээ нөхөр маань нэг зүйл хийж байхдаа тэрийгэ яг өөр хүний өнцгөөс харж байгаа мэт өөрөө хараад зогсож байдаг одоо ийм төр зүрийн тийм ухаан алдалт, ухаан нь самуурсан тийм үе тохиолддог гэж энэ талаараа хуваалцаж байсан удаатай болох нь мэдэж авсан. Тэгээ Джон яг одоо өөрийгөө энэрт баригдах чинь гэж бодсон уу, яасан яг ингэж цагдаад байцагдсныхаа хэдэн өдрийн дараа амиа олохыг завсан ч тэр нь бол бүтлгүүцэн. Тэгээ үүнийг нь цагдаа нар олж мэдээд ер нь энэ хүмүүсийн мэдхгүй нэг одоо нууцтай байгаад буруутай юм шиг байна, ээл ингэж байна гэд түүний ундаг шинийг нэгчгээр шийдсэн. 1994 он ДНК-гийн шинжилгээ байсан ч гэсэн тийм ч сайн хөгжөөгүй байсан үү. Тэгээ ойлгохтой зүйл түүний машиныг шалгаад олоогүй болохоор нөгөө люминол гэдэг бодис цацаж цусны толб тухайн хэсэгт байсан үгүйг ингээд шалгадаг тэр аргаар шалгасан чинь машин дотор нь хэд хэдэн хэсэгт цусны толб байж байгаа цэвэрсэн ул мөрийг олголсон. Гэвч үүнээс нь ДНК-гийн шинжилгээ аваад ямар нэг зүйл мэдэх боломж байгаагүй. Үүнээс нь илүү ДНК-гийн дээж хэрэгтэй. Үүнээс 6-7 оны дараа нэг өдөр бол нэг эрэгтэй Вики эмэгтэй сүүлд харагдсан газраас 3 км зайд ерөнхийдөө жоохон хүн хөл багтай зилүүд газар алхаж явж байгаад энэ нэг шавхаан дээр юм чирэгдсэн тэм том мөрийг олж хараад гайхаад дагаж яваад замдаа нэг цагаан өрөөсн гутлыг олоод энэ ямар сони эмэгэд цаашаа яваад өндөр өвсний нэг хэсэг доошоо нь алчээсэн байгааг хараад очоод ойртоход бол эмэгтэй хүний дотор хувцс газраас олоод өшөө цаахан талд нь ингээд харсан чинь маш ихээр илжирсэн эмхтэн үний цогцыг олоод шууд цагдаа дуудаад Вики эмхтэн цогцос болохыг тогтоодог. Нас бараад 6-7 хоног өнгөрчихсөн байсан болохоор цогц нь нэлээд ялзарч яг яаж алуусан болохын тогтоох ол маш хүндрэлтэй. Эмхтэн бэлхүүснээс доош бол нүцгэн дээгүүрээ цамттай, гэтээ левч гэн хүзүүгээр нэгэ орогдчихсон. Яг энүүгээр боссноос болоод эмэгтэй нас барсан уу, үгүй юу гэдэг нь бол тодорхойгүй. Ингээд шууд хамгийн сүүлд Викидээ уулцсан Джонниг бол сэжигтэн гэж түүнийг барьхаар оцсон чинь нөгөөч нь гэртээ байгаагүй хаана байсан гэсэн чинь өөрөө өөрөө сэтгцэн имлэгт очоод одоо имчилүүлэхээр хэвтчихсэн байсан. Хүмүүс үүнийг нь мэдээд ерөөхдөө эхнийхээ хэрэгээ хийхдээ өөрийгөө сэтгцэн эмгэгтэй гэж шүүхэд оролцох нь бүтлгүүцсэн штэ. Тэгтээ дараа нь тэр шалтгаанаас болоод 2 жил суугаад одоо ингэ чөлөөтэй болцсон. Тэрнээсээ суралцаад ч гэх юм уу санаа аваад энэ удаад ч гэсэндээ Вики эмгэгтэй одоо хэрэгт өөрийгөө буруутай гэж баригдхаа мэдээд эртнээс ингэж төлөвлөж одоо баригдах төгхөөрөө ингэж сэтгцэн эмнэлэг дээр оцсон байж магадгүй гэж боддог.
Гэхдээ одоо очиод Джонниг бүр ингэж яг аллаг хийсэн гэж барьж хэр хангалттай нотлох баримт байхгүй байгаа штэ. Тэгээд цагдаа нар түүнээс өнөө хөдлөө хэлж байгааг шалгах тест авья. Бидэнд юу болсон үнэн хэлчихээ гэхэд тэрээр дургуутсан. Гэхдээ цагдаа нар түүнтэй ингэж ярилцаж байгаа тохиролцоонд хүрсэн. Тэр нь Джон санамсаргүйгээр хүний амнасыг бүрдлээсэн хэрэгэ хүлэн зөвшөөрсөн баг. Уг нь бол ерөнхийдөө энэ хэрэг дээр чинь Джон эмхтэйг санаад агаар одоо хүнөөсөн байх магадлал бол маш өндөр байгаа штэ. Гэсэн ч гэсэндээ Джон болохоор мөрдөгч нартэй санамсаргүйгээр хүний амьсыг бүрлэгсэн гэж намайг одоо шүүгуралд оролцуулах юм бол би энэ хэрэгэ хүлээн гэж ингээд тохиролцсон байгаа. Тэгээ Джоныг Вики эмхтэйтэй эхнэрээ араар нь тавьж уулздаг. Тэгээд эмхтэй түүний эхнэрээсээ салчих гэж шахамдуулаад байсан болохоор Джон түүнийг одоо санаандгүйгээр хүнөөсөн гэсэн нэг иймэрхүү хэрэг үсгсэн. Шүүхурлын үеэр Джон өөрийнхөө гэрийнхэндээ энийг тайлбарлахдаа маш санаандгүй болсон эмгэнэлт осол гарсан гэж тайлбарсан байна. Шүүхчийн зүгээс Джонны өмнөх цагдаагийн гинт хэргийн түүхийн шалгаад өөрийгөө контролдож чаддгүй аюултай хэрэгтэн байна гэж үзээд тухайн үедээ тэр мужидаа яг энэ хэрэг дээр хамгийн өндөр үүж болох ял болох 8-15 жил шоронд суух ялыг өгсөн байна. Санаата бус гэж хэрэг үүссэн болохоор ингэж хамгийн дээд ял нь л энэ. Тэгээш хоронд байхтай заавал сэтгэл зүйчтэй тогтмол уулзах ёстой. За ингэж хоригдож байхтай Джон сэтгэл зүйчтэй ингэж байнга уулзах ёстой учраас уулзах ах үедээ өөрийнхөө бодлоо хэлсэн байхгүй. Тэр нь би энэ хэрэг дээр ажилласан прокурор болон намайг өмгөөсөн өмгөөлөгч хоёр эмэгтэй алахыг хүсэж байна. Тэгээ алсныхаа дараа тэдний цогцтой нь бэлгийн харилцаанд орж байна гэж би ингэж дотроо толгойдоо маш их төсөөлтөд талаараа ярилцсан байдаг. Тэг үүнийгээс сэтгэл зүйчэн мөрдөгч нарт хэлээ. Тэд нь тэр хоёр ажилтай эмэгтэйд бол сануулж хэлсэн. Өөрөө яг шоронгоос тэрээ суллах юм бол тэр хоёрт одоо муу зүйл хийх магадлалтай юм байна. Суллагдсан ч гэсэндээ Джон маш аюултай хүн гэдгийг одоо шаш шатны байгууллага нэгэ мэдсэн хэрнээ 12 жил шоронд суугаад 2007 онд бүрмөсөн суллагдсан. Джонни өөрийнх нь хүүн хүртэл хэлэхдээ ер нь аав ингээд сэтгцэн эмгэхдээ нэг л болохгүй зүйл байгаад байдаг гэж хэлээд үүнээс гадна түүний ойр дотны хүмүүс нь ч гэсэндээ Джонниг ингэж хэлдэг. Гэвч нөгөө шүүх систем бас л ер нь алдаа дутагдaltaй гэдэг нь ойлгомжтой харагдж байгаа. Ийм аюултай этгээд сэтгэл санаанд эрүүл бус сэтгэл зүйчтэй одоо 12 жил шоронд суусан хэрнээ бас л яг тийм цоо эрүүл биш тийм байхад үргэлжлүүлээд сэтгэцийн эмнэлэгт хэвтэж эмчлүүлэгч гэдэг юм уу те эсвэл тэнд хоригдох тийм ямар ч тийм залт байхгүй зүгээр л түүнийг эрт суллаа л араас нь ямар ч хаана юу хийж яваа сэтгэл зүйн эмчилгээ хэл хэсээр байгаа юу гэх ямар ч зүйл байхгүйгээр явуулчихдаг. Шорондоо бүр хоригдож байхдаа учиргүй бас л одоо гэгэрсэн ухаарсан гэж жүжиглээд бурханд залбирч пастор болох тийм номлогч болох үнэлгээ авч чадсан байсан болохоор амьдралаа шинээр эхлэе гэд өөр хэсэглэн нүүж эндээ нэг юм жижиг сүмд одоо номлогчоор ажиллаж эхэлсэн нь энэ юм байна. Нэг ийм цагдаагийн гинтэргийн түүхтэй эрэхтэй байсан. Ер нь ийшээ нүүж ирээл номлогч болоод шууд Ребека охины ээжтэй танилцаж үерхэж эхэлсэн байхгүй 6 жил үргэлжсэн. Тэгээ одоо ингэ сүү тавиад чиргүүлэн байшингуудын хэсэгт байснаар Ребека болон хүүтэй нөхөө ойр байдаг болчихсон. За одоо эргээд хэдүүлээ. 2012 онд Ребека эмэгтэйн сургагсан үйлөө эргээд очицгоо. Яг одоо л цагдаагийн хилцэс Джон үнэн худлаа хэлж байгааг шалгуулах гээд ингээд тест өгч байгаа. Энэ хооронд нь нөгөө цагдаа нар чинь түүний цагдаагийн түүхийг шалгаж байгаад ийм ийм хэрэгүүд хийж байснаа ингээд бүх деталуудыг ийхүү мэдэж авсан. Бүр тэдний бодож байснаас илүү амар тийм гүн гүнзгий ноцтой хэрэгүүд хийж байсныг мэдээж энэ удаад ч гэсэндээ Джон Ребекад муу зүйл хийсэн ч байх хангалттай боломжтой харагдсан. Джон өмнө нь Ребекагийн ээжэд өөрийнхөө өнгөрсөн амьдралаа талаар ярихдаа би нэг удаа асуудал орж байсан. Тэр нэг охинтой уулздаг байхад тэр охин харт амиг хэтрүүлж хэрвэлж тэмхүүл асуудал гарч байсан удаатай. Гэтэ миний буруу огт байгаагүй ингээл үүнээс өөр тэмцүүл ал байхгүй гэж хэлж байсан. Үүнээс нь харахад энэ өргөдөг байсан охин нь харт амиг хэтрүүлж хэрэснэ нь түүний цагдаагийн түүхэнд байхгүйгээс харуул бас л худлаа яриагүй өмнө нас болж байсан яг үнэн зүйлээ ярьж байсан ч байх магадлалтайгаас үзэл бас л цагдаа нарын мэдхгүй түүний гинтэж бертээсэн хичнээн эмтэж үдэж байгааг хинж мэдхгүй. Түүний ажилтэг сүмээс нь очиж Джонни талаар асуухад өмнө нь хэрэгт оролцолтож байсныг нь гадарлан гэхдээ нарийн учрыг нь юусэн мэдхгүй. Түүний өнгөрсөнг нь ухах биш бурхан итгэлээ өгсөн түүний ирээдүйд нь илүү анхаарал хандуулж түүнд боломжийг олгож өнгөрснийг нь сонирхож сөхөөгөө гэдгийг хэлцгээд удалгүй нөгөө өгсөн полиграф тестнийх нь хариун гарсан чинь Джон худлаа ярьсан гэж хариу өгсөн ба.
Мөрдөгчд нэмээд Жоныг энэ хэрэгт холбоотой сэжигтэй гэдэг батлах хідэн зүйлс олсон. Тэр нь Жоны ундаг ачааны машины арын сандалт нь зөвшөөрүүлгүйч гэсэндээ зүгээр гаднаас нь сайдаар ажиллаж харсан байл та. Тэгэхэд бол арын судал дээр нь том цусны толб байсан гэмээр зүйл харагдаад нэмээд эмэгтэй хүний хүзүүний зүйлтийг хүчээр хүзнээс нь салгаж голоор нь талсан байрын зүйлтийг олж харсан. Тэгээ шууд Джон дээр очиод за бидэнд үнэн хэлээж худлаа хэлж байгаа чинь мэдгэцэн машины чинь хойно ингэж цусны толб хүзний зүйл тедэр байна аа юу болсон юм бэ гэхэд Джон өө бүр ёстой юу яриад байгааг чинь ерөөсөө ойлгохгүй байна. Цусны толбныхаа зургийг үзүүлсэн чинь би ерөөсөө юм мэдхгүй байна аа энэ цусны толб бол биш ээ гэж хариулаад энэ хооронд нь мөрдөгчөө Жоны гэр болон машин доторхыг нь нэгжлэхийг зөвшөөрлөө дээрээс хүсчихсэн байсан. Тэгээ удалгүй зөвшөөрөл нэрээд дотор нь ороод үзэхэд машинаас нь тэр зүйл болон цусны толбноос гадна нэг цүнх олсон. Тэгээ дотор нь гар хөл хүлж болох тэр хуванцар хууц хэмүү юу гэж хэлтэн сайн мэдэхгүй байна. Дээрээс нь барилгын хогийн ууд эмхтэн үний дотор хувцсыг зэрэг одоо юм хийсэн цүнхийг олсон. Үүнийг нь олоод эргээд Джонер очиод одоо за эдгээр зүйлсээ чи ингээ оллоо. Энэ одоо юунд хэрэглэхээр авсан бэ? Энэ хиний дотож вэ гэж асуухад бас л мэдэхгүй гэж гүрээсээд тэгснээ Ребека хүнд хулгайлагдсан биш үү? Би энэ хэрэг төрөөсөө холбоогүй. Би тэнд юу болсон байж болохыг ерөөсөө мэдэхгүй байна гэж хариулаа л гэсэн. Джон цагаан хилцдээр бол нэг хоног байцагдаад байцагчийн хувьд л арай өөр тактик ашиглахаар хийсэн. Тэр нь Джоны хувьд Ребекагийн ээж Салида айгүй хайртай. Тэрийг ашиглаж агаад чи ер нь одоо Сайлиг хараад өрөвдөхгүй байна уу? Өхнөө олохынд бол маш их сэтгэлээр унаж хитгүнд хэцүү байгаа. Тохиолдсны мэдхийг хүсэж байна. Салид битгий ингэж хандаа чи юу болсон үнэ хэлээч. Одоо ингээд бидэн шууд хилчхий. Хөрхи Ребекагийн 3 настай хүү ээжигээ хаа байгаа мэдэхгүй маш хэцүү байгаа. Ребека хэрвээ алуусан бол түүний цогц бүр лүү одоо амир ялцаж муудах болно гэж тэрийгээ маш детальны дүрсэлж түүнд хэлж ярьж эхлэв. Джон би өмгүүлж авахыг хүсч байна гэж одоо эхлээд юу ч хэлэхгүй байж агаад сүултээ ганцаараа ингэж хэсэг үлдэж болох уу гэж тэдээс асуусан. Тэгээ ганцаараа хэсэг өрөөнд үлдэж бодолд тавтаж сууж байгаад нэг юм юу болсон үннээ хэлэхээр шийдээд тэхээсээ өмнө би ингээд Салитай уцаар ярмаар байна гэж хүссэн. Джон Ребекагийн ээжэд чи бол миний амьдралын хайр минь гэтээ чи надтай дахиж хизээч ярилцахыг хүсэхгүй баха одооноос аль хэдийн болсон зүйлийг эргэж буцааж болохгүй миний хийсэн зүйл намайг уучлаарай гэж хэд хэдэн удаа түүнээс уучлалт гуйж хэлээд өөр зүйл хэлэлгүй уцаа тасалчдаг. Мөрдөгчдөд хандаад би үнэн хэлээ харин оронд нь намайг насаармын шоронд хорхиал өгөөрэй бас бусад хоригдлоос тусгаарлсан тийм одоо өрөөнд хоригдхыг зөвшөөрөөч гэсэн ийм одоо тохиолдолд хүрээд Ребека хүнөөсөн хэрэгээ хүлээсэн. Юу боснаа хэлэхдээ би Ребекагийн талаар боддог болж бодолтой ургуулсан бодож төсөөлөөд хэдэн 7 хоносон. Гэхдээ энэ нь бол хэдэн 7 хоног биш бүр аль хэдэн жилийн өмнөөс эхэлсэн байх гэж хүмүүс ол боддог. Ингээд Ребекаг боддог болоод би яг хэрэг гарахын өмнөх орой буюу Халиууны өмнөх оройн би насанд хүрэгчдийн вебсайтнаас цогцтой бэлгийн харилцаануудаа яаж нэг зүйл хийж байгаа тийм нэмэх 18 эмчлэг болж үзээд бие барь чадаагүй. Тэгээд яг одоо энэ үтсэн харсан зүйлээ бас ер нь өөрийнхөө олон жил бодож авсан цогцтой бэлгийн харилцаанд орох тэр одоо хүслээ боцоор 4-5 шил пив уусан. Тэр Ребекагийн гэрлүү дараа нь очихоор шийдсэн. Шөнийн 2 цагт хэдэд очиход болоо хаалган цоожгүй байсан болохоор шууд орсон чинь чимээ сонсоод Ребека хин ороод ирвэ гэд унтлагынхаа өрөөнөөс сандраад гараад ирчихсэн. Тэгээ би шууд Ребекага одоо алх шиг хэлбэртэй нэг модон зүйлээр толгойд нүхчтэй олон удаа цохиж эхэлсэн чинь ухаан нь балтартаж унахаас өмнө Ребекад эргэж түнлөө хараад би чамаа хин гэдэг чинь мэдчихэна гэж надад хэлсэн. Ухаан нь хэсэг балтарсан ч гэсэн дээр Ребека амьд сэрсэн болохоор Джон эмхтэн хүзүүг энэ буцаар ороож улам хүчтэй боосоор хажууд нэгэ бүр түүнийг амьсгал хураахыг нь харж хүлээд суусаар байгаад хөрхи эмхтэн нас барсан. Түүнийг үхсний дараа биеийг нь галтгоор унчирж оруулж хагаад доод хувцсыг нь тайлсан. Гэхдээ би энэ үеэр одоо яг ухаан баларцсан юу ч санахгүй байна. Гэхдээ би цогцтой бэлээ хайлцанд орсон гэж юурээс хэлээгүй. Үннийг хэлэхгүй. Тэгээ ер нь бол өөрийгөө бараг хийгээгүй хаа мэдгүй байна гэж хэлээд дараа нь би тэднийхээс гараад гэрлэгөө очиж хідэн хэрэгтэй зүйлсээ аваад эргэж тэднийд ирсэн. Ребекагийн цогцыг хийх уу та авчирж түүнийг хийгээд хэргийн газыг цэвэрлээд хэрэгсэн хідэн зүйлсээ цүгэндээ хийгээд эмхтэн цогцыг уутанд хийснээр машиныхаа арын судал тавиад авч явсан.
Гэвч тэр уут нь жоохон цоорчсан байсан болохоор эмэгтэй цусны толгой болон зүүж авсан зүйлт нь арийнхан судалт нь унсан болохыг хэлдэг. Тэгээд эмэгтэй утас түлхүүр нэг өөр цүнхийг нь гэрийнхэн ойролцоо хогийн савнд хийгээд хайчихсан. Дараа нь машинтайгаар жолоо барьж яваад нэг удаан яваагүй нэг хавцал руу цогцыг нь шидгээр шидээд зүгээр доошоо унгаачихсан. Гэрлээгөө буцах замдаа алхын зэвсэг болон цэвэрлэгээ ихтэй ашигласан цустай алчуур идрээ замын хажуу руу шидээд хайчихсан. Мөрдөгчтэйг төөрөгдүүлэх зорилгоор би Ребекагийн машин нэг нь тэр пабын гадаа үлдээсэн. Тэр Ребекагийн гэрлөө би бол эргэж ороо диван дээр нь унтаад өглөө 8 гэж сэрээд 8 өнгөрөөд хүүгийн юуч болоо юм шиг одоо аавд нь хүлээлгэж өгсөн гэж инхүү хэрэгэ хүлээдэг. Мөрдөгчөө түүний хэснээр гэрээс нь холгүй байх бүр 1 км гарагийн цаана хавцлын доош хайлтыг хийж агаад Ребекаг олгосноор Джон Вайтыг хүний амийг санаатайгаар хөнөөсөн гэж байрвчилсан. Ийм зүйл болсон хэрэгтэн хүн нь Джон гэдгийг бол тэр хавийн хүмүүс болон Ребекагийн эйжент мэдээд бүгдээр маш ихээр шоконд орцгосон. Ийм амжигтай адгуус ингээд тэдний дунд юуч болоог юм шиг тэг цайлган гинэн сайн хүн болж харагдаж бүр тэр дундаа бүр номлогч хүртэл хийж олон хүмүүстэй ойр байдаг хүмүүсийн ихтгэл хүндлэлийг хүлээж авсан хүн ийм хүн байсан гэдэг тул үнэхээр итгээгүй. Өмнөх ямар ямар хэрэг хийж байсны хүмүүс мэдээд цаадаа хуур хүчнийхэн хэрэгтнүүдийг хэтэрхий өөгшүүлж ингээ дахин дахин давтан аимшигт хэрэг хийх тэр боломжийг нь бүрдүүлж өгчээ. Хэрэг хийсэн хүмүүсийг зүгээр нэгэнд ингээд чимээг өхөн тайван сул явуулж байгаа хүмүүс бол ямар аимшигтай аюултай байдалд оруулж байгаад бол маш их уурлаж өргөцлөө илэрхийлсэн байдэм мэн. Ребекагийн хэрэг болоод олон нийт түүний талаар мэдээд Джонни өмнөх хохирогч амьд үлдэж чадсан Тевеса энэ тал дээр нь хэлэхдээ өөрийг нь зэрлэгээр хөнөөхийг завтсан Джонниг сулагцсныг ол надад ерөөсөө дээрээс мэддэггүй 2 жилийн яллыг авсан шудраг бус үнээс болоод дараа дараагийн ингээ хохирогчд гарч ирэх боломжийг олгочээ гэдгийг хэлсэн ба. За дараагийн хохирогч эмэгтэй нөгөө Викигийн ар гэрийнх нь бол энэ эргийг бас үгээ хэлэхдээ хэрвээ Джонниг одоо ийм ирүүл бос гэдэг шүүх мэдсээр байж насаар нь шорон торох нэг бол насаараа сэтгцэн имлэгтүүдэ имжлүүлэх ёстой байсан. Гэвч одоо ийм зүйл болоогүйгээс болоод Ребека охин алуулж одоо ингэж 3 настай хүү өнчөрч үлдсэн байна гэж маш ууртаагаар хэлсэн. Хамгийн гол нь Джон удаа дараа гинтэрийг хийсэн байхад түүний ерөөсөө хүнд ноцтой давтан гинтэрийг хийсэн хэрэгтнүүдийн жагсаалт нь оруулаагүй байсан ба. Ингээд Ребекагийн задлан шинжилгээний хариу гарахад бол эмэгтэй нас бархаасаа яг өмнөхөө юм уу нас бараад удалгүй бэлгийн хүчирхэлэлд өртсөн байна гэсэн хариу гарсан. Тэгэхээр Джонни тэр балиар цогцтой бэлгийн харилцаанд орохч байт юм уу тэр зүйлээ бол яг хөрхийн эмэгтэй дээр бол хийсэн ба. За ингээд Ребекагийн хэргийн шүүх хурал эхэлсэн. Джон буруутай гэдгийг хүлээсэн ба. Хийсэн хэрэгтээ ямар ч гэмссэн шинж байгаагүй хүн өөртөө санаа завж байсан. Бүр ингэ мөрдөчнөрт би одоо яах вэ? Миний ажилтаас сүм яах вэ? Хүмүүс намайг юу гэж бодож байна? Би өөр нэрэдүүд яах вэ? Ямар газар хоригдох вэ гэдгээ ингэ санаа завод байсан гэсэн. Прокурорын зүгээс хэлэхдээ түүнд хамгийн урт дээд ялыг өгөх хэрэгтэй. Энэ хүн өөрийгөө аюултай гэдгээ нэг биш, хоёр биш, 3 удаа ингэ батллаа. Түүнд дахин боломж олгох юм бол Джон дахиад ч өөр хүнийг гэмтээж бэртэж алах болно. Тэр одоо ингээ 55 настай түүний ирээдүйд хэрвээ сулагдвал дахиж муу зүйл хийх боломж байна гэж прокурор хэлсэн. 2013 онд болсон шүүх хурлаар Джон доод тал нь 56 жил хоригдож нийтдээ 56-аас 85 жилийн хорих ял одоо шүүхч өгсөн ба. 1998 онд одоо Мичиган мужид Truth in Sentencing гэд ял оногдуулах үнэн гэж орчуулах юм уу? Ямар ч байсан ийм нэртэй хуулийг баталсан байх юм ээ. Энэ нь тодорхой гэмт хэрэгтнүүдийг тэнцэгээр сулхаас өмнө заавал авсан хорих ялынхаа доод хэмжээг бүхэлд нь эдлэхийг шаарддаг ийм хууль. Тэгэхээр Джонни хувьд бол доотлол нь 56 жилийн хорих ялыг авсан болохоор 56 жилээс наан бүр огт давж залдах, суллагдах боломжгүй ийм хууль ашгүй батлагдаж, аль хэдийн хэрэгжиж эхэлсэн байсан үе. Гэвч бүр ингээд бүр амар уур хүрсэн мэдээ нь Джон 2013 оны 8 сарын 28-нд ялаа эдэлж шорон суугаад 4 сарын дараа шорон дахтаа амиа оролцсон. Балиар гэмгүү ирээдүйтэй хөрхөн хүүгийн ээж амьдралын төлөө тэмцэж явсан эмэгтэй амиг хөнөөчөөд өөрөө ингээд ерөөсөө үлийн өөрөө эдэлж шоронд хатаагүй хэдхэн сарын дараа ингээд амиа хорлцгасан амир хулчхаар бүр маш шудраг бос санагдсан. За нэг ийм хөрхөн 24 настай хөрхөн хүүгийн ээж Ребека эмэгтэй ха
хамсалтайгаар 2012 оны 10 сарын 31-нд яг өөрийнхөө дуртай хүсэн хүлээжсэн хүүтэйгээ найзлаатайгаа хамтдаа чихэр айлаар хэсэж гуйж явах гэдэг маш зугаатай өнгөрүүлэн дээ гэж төлөвлөж байсан. Тэр өдөр нь ингээд талаар болж аймаа алдсан маш харамсалтай хэрэг байна. Энэ удаагийн хэрэг тэгээд Жонни хувьд баанасны амьдрал ээж аав яагаад бас эмхтэй хүмүүсийг ингэж ихэр үзен яддаг гүн цэнгүү гэж боддог гэдгийг нь шалтгааныг нь мэдхийг хүсэж интернетээр хайсан болгоч тодорхой мэдээлэл олоогүй. Ямартай ч энэ хэрэг дээр Жон бол бүр өмнө нь цадаа нарт баригдаагүй, мэддэггүй, үйлчлэгдээгүй, өшөө илүү олон томч байж ижиж бай хэрэгүүдийг бол хийсэн баха гэж хүмүүс таамаглалт юм байна. За тэгээд энэ удаагийн хэрэгний бүх мэдээлэл энэ байлаа. Тэгээд Dark баяр болох сүнсний баяр халиуна тэмдэглэх нь тэмдэглээд тэмдэглэхгүй байгаа. Дугаарыг минь дууссан сонссон 7 оноо болгоом бит хоёртай хамтдаа байдаг үнэн ч сонсогч нартай ашиг баярлаа. Та нартай хаартай шүү. Бүгдд нь ажлын, хичээлийн, амьдралын аз жаргал амжилтыг хүсье. За тэгээд дараа 7 оны хэрэгээрээ уулзъя. Түр баяртай сонсогчдоо. Just in your world.